хүн төрлөختөн анх сансарт нисэж, сансар огторгуугаас их дэлхийгээ толдоо харахтаа дэлхийн нэгдмэл зохисыг таних мэт бид хэдийгээр арьс сүм, үзэл бод, шашин шүтлэг өөрч гэлээ. Нэг гэр бүлийн гишүүд гэдгээ хатуу ухаарсан. Тэгвэл Монгол хүн бид даяар шиж өнөөгийн нийгмийн оюун санааны баялагийг үтээгч эд эсэн байх учиртай. Өдөр тутам олж авдаг мянган мэдээлэл дундаас цэгцлээг нь амьдрал дээр ашигласнаар чадвар үүсдэг чиглэлээ энэ нь хүний оюун санааны цар хүрээг илтгэх болохоос хүний үнэлэмжийг илэрхийлэхгүй. Мэдлэгтэй, чадвартай, зөв хандлагатай, зөв үзэлтэй, зөв үйлстэй, зөв үхтэй, зөв тэмүүлэлтэй, ёс суртахуунд зөв монгол хүн танаар их дэлхий дутж байна. Боловсрол даяаршлаас хөгжлийн зүгт. Их Британд магадлан тэмжлэгдсэн Royal Academy. Их Британь болон Умард Ирландын нэгдсэн вант улс бол дэлхийд тэргүүлэгч хөгжилтэй орнуудын нэгд зүй ёсоор тооцогдсон. Эдийн засгийн хөгжлөөр дэлхийд 6-д ордог. Дэлхийд хамгийн анх аж үйлдвэрчсэн цөөхөн улсын нэг бол Их Британь болон Умард Ирландын нэгдсэн вант улс яа харахгүй мөн. Их Британь болон Умард Ирландын нэгдсэн вант улс 19 болон 20 дугаар зууны үед дэлхийн хамгийн хүчрхэг улс байсан бөгөөд Английн эзэнт гүрэн нэртэй байсан. Хэдийгээр 20 дугаар зууны сүүлд үеэс эхлэн Их Британь болон Умард Ирландын нэгдсэн вант улсын хүч чадал нь суларч эхэлсэн боловч соёл, эдийн засаг, цэрэг арим, улс төр, шинжлэх ухаан зэрэг чухал салбаруудаа хүчтэй хэвээр нь авч үлдсэн төдийгүй өнөөдөр ч дэлхийн нөлөө бүхий улсуудын нэг хэвээр байсаар байна. Британий колони байсан маш олон улсууд өнөө хүртэл энэ улсын соёл, хэл, хууль зүйн системийн тогтолцоо зэргийг бүрмөсөн ашигладаг гэж хэлэхэд буруудахгүй. Британий угуул иргэдийг англо-саксон, сельтүүд, норманчууд, норс болон урамчууд байсан гэж үздэг. Гэвч өнөөдөр Их Британь болон Умард Ирландын нэгдсэн вант улс нь дэлхийн үндсэн улам бүрээс сагаачлан ирсэн газар газрын хүмүүсийн нэгдэн нийлсэн соёлт иргэншилт улс болж байна. Гэвч Англи, Шотланд, Умард Ирланд болон Уэльс зэрэг нь бүгд англи хэлийг албан ёсны хэлээр ашигладаг. Газар зүйн байрлал, цаг агаар, олон соёлт нийгэм, өндөр чанартай боловсрол, тайван амгалан орчин, нөхөрсөг хүн ард зэрэг олон шалтгаанаар гадны иргэдийн сонирхлыг татаж сурч амьдрах түгээмэл шалтгаан болдог. 1999 онд Их Британий ерөнхий сайдаар ажиллаж исэн Тони Блэйр Лондонгийн эдийн засгийн сургууль дээр оюутнуудтайгаа хийсэн уулзсан дээр нэг зүйлийг хэлж исэн. Энэ үгийг бол бас одоо хүртэл оюутнууд ярьж хэлж үнэхээр одоо боловсрол шинэ өөрчлөлт дэвшлиг авчрах урайлгыг дэвшүүлсэн хэлж байсан. Энэ юу байсан бэ гэвэл Англи улс боловсролынхоо систем тогтолцоогоор бид дэлхийд дандаа үнэлэгдэх ёстой. Яагаад гэвэл өнөөдөр эдийн засагт оруулж байгаа 4 тэрбум одоо фунт стерлинг бол бага мөнгө биш. Тийм учраас Англи улс боловсролынхоо тогтолцоо, боловсролын чанарыг жил ирэх тусам өргөжүүлж явах ёстой, хөгжүүлж явах ёстой. Бид нар бол гадаадын олон орнуудад явхад англи сургууль төгссөн. Энэ англи боловсролтой хүмүүс дандаа одоо өндөр түвшний ажил эрхэлж байна. Тус улсыг бол манлайлж байна. Удирдах салбарт ажиллаж байна. Тэр хүмүүсээс би нэг л зүйлийг хардаг. Тэр хүмүүс бол үнэхээр одоо шүүмжлэр их чадварын үндсэн дээр дүгнэлт хийхдээ одоо гаргууд байдаг юм а гэдэг зүйлийг хэлж байсан. Тийм учраас англи боловсролынхоо үн цэнийг өндөр тавих ёстой гэдэг зүйлийг бас одоо Тони Блэйр хэлж боловсрол бас дахин боловсрол гэдэг энэ урайлгыг дэвшүүлснээр тэр үед англи улс оюуны мэдлэг практик хэрэглэх чадвар BIS-ийн шалгалтанд 3 жил дараалан бас амжилтгүй дүн үзүүлсэн. Эхний байруудыг алдсан байсан учраас энэ урайлгыг дэвшүүлж боловсролд оруулах хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлж улсын төсөвтөө суулгаж өгснөөр англи улс буцаад одоо боловсролынхаа түвшингөөр бас одоо тэргүүлж манлайлж эхэлсэн түүхтэй. Боловсрол даяаршлаас хөгжлийн зүгт. Их Британд магадлан тэмжлэгдсэн Royal Academy. Британий колони байсан маш олон улсууд өнөө хүртэл энэ улсын соёл, хэл, хууль зүйн системийн тогтолцоо зэргийг бүрмөсөн ашигладаг гэж хэлэхэд буруудахгүй. Британий угуул иргэдийг англо-саксон, сельтүүд, норманчууд, норс болон урамчууд байсан гэж үздэг. Гэвч өнөөдөр Их Британь болон Умард Ирландын нэгдсэн вант улс нь дэлхийн үндсэн улам бүрээс сагаачлан ирсэн
газар газрын хүмүүсийн нэгдэн нийлсэн соёлт иргэншилт улс болж байна. Гэвч Англи, Шотланд, Умард Ирланд болон Уэльс зэрэг нь бүгд англи хэлийг албан ёсны хэлээр ашигладаг. Газар зүйн байрлал, цаг агаар, олон соёлт нийгэм, өндөр чанартай боловсрол, тайван амгалан орчин, нөхөрсөг хүн ард зэрэг олон шалтгаанаар гадны иргэдийн сонирхлыг татаж сурч амьдрах түгээмэл шалтгаан болдог. 19-р зууны сүүл үе гэхэд Их Британи улсын колонд бол Африкийн олон орнууд, мөн одоо Өмнөд Азийн олон орнууд байсан. Тэгэхээр тэр Африкийн орнууд ч гэсэн Өмнөд Азийн орнууд ч гэсэн бас одоо тухайн бүртээ өөрсдийнхөө боловсролын төвшинг ахиулахын төлөө хүнээ хөгжүүлэхийн төлөө хичээж ажиллаж байсан. Дэлхийн 2 дугаар дайны дараа гэхэд бол эдгээр колон улсуудаас маш олон орн бол одоо тусгаар тогтнолоо олж авч одоо салан тусгаарлсан. Тэгэхээр энэ үед бол дэлхийн 2 дугаар дайны дараа бол хоёр орн бол үнэхээр одоо бусад орнуудаа бодох юм бол боловсролын төвшин, боловсролын ялгарл, дээрээс нь хүмүүсийн сэтгэлгээ бол нэлээд их өвөрмөц байсан гэж бол судлаачид үздэг. Тэгэхээр Хонконг, Сингапур орн бол өнөөдөр Хонконгийн үндэсний их сургууль, Сингапурын үндэсний их сургуулиуд, мөн одоо Сингапур, Хонконгийн боловсрол бол дэлхийд бас өндөрт ирэмблэгдэж байгаа. Үүний нууц нь юунд оршиж байсан юм бэ? Яагаад дэлхийн 2 дугаар дайны дараа тухайн улсуудаас энэ хоёр улс ялгарч байсан байг аваад үзэхээр үнэхээр одоо хятадын тэр олон жилийн түүх соёл өв уламжил байсан. Үүнээс гадна бол энэ хятад хүмүүсийн ажил чичээнгүй хөдөлмөрч чанартай ч холбоотой. Гэхдээ энэ бүхнээс бол хамгийн чухал онцлог зүйл нь юу байсан бэ? Хүнзийн үзэл суртал, дунд сургуулиудын боловсролын төвшөнд ч гэсэн, ихтэй сургуулиудын боловсролын төвшөнд ч гэсэн хүнийг хөгжүүлэх арга барил ч гэсэн маш ихээр нөлөөлж байсан гэж үздэг. Нэгс хүнзийн суртал бол тэр чигээрээ хятадын соёл уламжлалыг агуулсан байдаг. Ялангуяа тэр минитийн төлөв байдал буюу хүүхдүүдийг тэгш хүмүүжүүлэхэд хятадд үйл уламжлал анхаарал татгууч байсан. Үүнээс гадна бол нэг онцлогтой зүйл нь юу вэ гэвэл яг Английн боловсрол, Английн бодлого тэр хятад Хонконгууд нэвч шингэсэн байсан хэдий ч өөрсдийнхөө хэл соёлоо бол хаяагүй. Нэгс одоо ч гэсэн Хонконгод өнөөдөр хэдийгээр одоо англи хэлийг өндөр түвшинд авч үзэж тэр хүмүүс Английн боловсролоор хүмүүжиж байгаа ч гэсэн хятад хэл, хятадын түүх, хятад соёл уламжил бол одоо ч алдагдаагүй бүх одоо Хонконгийн сургуулиуд хятадынхаа төрийн дуулаар сургуулаа хичээлээ эхлүүлдэг ийм одоо байдал нь одоо хүртэл алдагдаагүй байгаа нь бол үнэхээр их гайхалтай. Тэгэхээр бид монголчууд бол өнөөдөр өөрсдийнхөө боловсролыг зөвхөн одоо нэг Кембриж стандартыг оруулж ирлээ гэдээ Монголоо орхихдоо оршиж байгаа юм уу? Эсвэл одоо зөвхөн одоо Английн хөтөлбөр, Америкийн сургуулийн хөтөлбөр оруулж ирлээ гэдээ монгол хэлээ орхичдаг, монгол кирилл бичгээ орхичдаг, монгол уугууржин бичгээ орхичдаг, монголынхоо түүх уламжлалаа заадгүй байдал нь биднийг юунд хөдөлнө гэдэг дээр үнэхээр бас анхаарах цаг бол ирсэн гэж би хэлмээр санагддаг. Тийм учраас өнөөдөр бид Royal Academy-ийн сургууль Англиараас гэдэг Английн энэ одоо сургуулийн хөтөлбөрийг Монголд оруулж ирж, Монголдо сурж байхад нь Английн одоо дипломыг, бакалавр, магистрийн зэрэг олгох хэдий ч үүнтэй хамт ямар одоо сургуульд явах ёстой вэ гэвэл Монгол уламжил, түүх соёл, Монгол хүний сэтгэлгээнд тохирсон сургалтууд давхар явж л байх ёстой. Тийм учраас Royal Academy анх байгуулагдсан цаг үеэс ахуулаад Монголын удирдгын ухааны өв соёл буюу Монголын одоо хаадын менежментийн одоо шилдэг арга барилуудыг орчин цагийн онолуудтай дүүцүүл заадаг байсан. Тийм учраас өнөөдөр Royal Academy сурж байсан хүмүүс бол бүгдээрээ Монголын удирдгын ухааны өв соёлыг суралцдаг. Дээрээс нь Чингис хааны менежмент гэдэг хичээлийг хүртэл орж байгаа. Тэгээ миний одоо туйлын хүсэл мөрөөдөл цаашаа Royal Academy дэлхийд гайхагдах ямар одоо чиг шугам байх ёстой вэ гэвэл өнөөдөр бид нар орчин цагийн энэ одоо өндөр шалгуурыг хангасан одоо боловсролыг Монголд оруулж ирнэ. Дээрээс нь соёл уламжлал, өв уламжлал шингэсэн хичээлүүдийг сургалтуудыг хамтд нь авч явж байна. Ингээд эцэст нь бид нар англи хэл дээр одоо дэлхийн түвшинд гайхагдсан Чингис хааны менежментийг одоо зааж сургаж Монголд Чингис хааны менежментийг буюу Монголын удирдгын ухааныг сурах гэж дэлхийн олон орноос залуучууд хурж сурна. Ингээд эдийн засагт хамгийн том нөлөөлөх шүүрэг нь бол Монголын боловсрол байна гэж би бол боддог. Боловсрол даяаршлаас хөгжлийн зүгт. Олон зуун жилийн түүхтэй уран барилгын түүх дурсгал болсон барилга байшин, зууныг дамжин элэгдэж шаралсан ариун их номтой номын сангууд, хичээлийн байраад тойрсон дотуур байр, сүм хийд, цэцэрлэгт хүрээлэнгүүд, ёслол хүндэтгэлийн мантига өмссөн Ахмад Боорд эрдэмтэн профессорудаар Британий уламжлал ихтэй сургуулиуд алдартай бол. 2 дугаарт шил тойл болсон орчин үеийн барилга,
цахим техникээр өвч бүрэн тоноглогдсон сургалтын давар доор танхим үйлдвэрлэлийн баазууд, шинжлэх ухаан үйлдвэрлэлийн хамгийн сүүлийн үеийн ололтыг хослуулсан орчин үеийн мэдээлэл техникийн ололтыг шингээсэн номын сангууд, оюутны бие даан ажиллах бүхий нөхцөл болцоог хангасан ажил хэрэгч бүтээлч уур амьсгал, шинжлэх ухаан техникийн шин залууг ялалсан эрдэмтэн судлаачдаараа Британийн дээд боловсролын байгууллагууд бахархдаг. Боловсрол гэдэг бол хүнийг хөгжүүлэх олон талт үйл явц юм а гэдэг энэ тодорхойлолт бол хамгийн зөв тодорхойлолт гэж хэлэх юм бол илүү үнэнд нийцнэ. Яагаад гэвэл боловсрол гэдэг энэ том агуулга бол дотроо хүнээр хүн хийх, хүнийг хүмүүжүүлэх, мөн бас хүнийг соёлт нийгэмшүүлэх гэдэг олон асуудлуудыг энэ боловсрол гэдэг том агуулган дээр авч хэлцдэг. Мөн дээрээс нь улс орны хөгжил цэцэглэлт буюу ялангуяа орчин цагт бол бас мэдлэгийн эдийн засагт суурилсан энэ нийгэмд бид бүхэнд боловсрол бол үнэхээр улс орны хөгжилд том хувь нэмрээ оруулдаг болсон байна. Мөн дээрээс нь боловсролыг дагаж соёл гэдэг зүйл заавал хамтдаа явдаг. Мөн энэ маань өөрөө шинжлэх ухаанд суурилдаг учраас боловсрол гэдэг энэ нэр томьёоны доор олон агуулга нуугдж байдаг учраас хүний хөгжүүлэх олон талт үйл явц юм а гэж тодорхойлох нь зөв зохистой байх. Тэгэхээр боловсролын олимпийн ялагч орныг дэлхийн нийтэд бол зарласан. Энэ олимпийн ялагчаар бол Их Британи буюу Английн боловсрол тодорсон байдаг. Боловсролын олимпийн ялагч нар ерөнхий боловсролын сургуулийн төгсгчдийн төвшингээр Герман улс тэргүүлж байна. Ангийн дундаж суралцагчдын тоогоор Швед улс тэргүүлж байна. Дээд боловсролтой хүн амын тоогоор Япон улс тэргүүлж байна. Багшийн дундад цалингийн хэмжээгээр Герман улс тэргүүлж байна. Нэг жил хичээлийн танхим зарцуулдаг цаг хугацаагаар Итали улс тэргүүлж байна. Дэлхийн математикийн төвшингээр Хятад улс, дэлхийн шинжлэх ухааны төвшингээр мөн Хятад улс тус тэргүүлж байна. Олимпийн шилдэг 10 улс орныг боловсролын олимпиар шалгаруулахад аль нь алтан медаль авах талаар судалгаа авсан юм. Тэгвэл боловсролын олимпийн ялагч хэн бэ? Энэ үзүүлэлтээр 1-р байранд Их Британи орсон бол Япон, Герман удаалсан байна. Яагаад өнөөдөр боловсролын олимпийн ялагчаар Англи улс тодорсон бэ гэх юм бол Англи улсад жишээ нь нэг анги танхим, нэг анги байлаа гэхэд 20 хүүхэдтэй ангид нэг хүүхэд нь амжилтанд хүрснээр, нэг хүүхэд нь олимпиад уралдаан тэмцээнд оролцсноор, нэг хүүхдийн инновацийн шилдэг бүтээл гарснараа тэр багшийн хэмжүүрийг нь хэмжих биш. Тэр багшийн үйлчилгээ үзүүлж байгаа хүүхдүүд дундаас нь бүгд тэгш тасралтгүйгээр хөгжиж байгаа эсхийг нь харгалзуу үзэж тухайн багшийн үнэлгээ ямар байх вэ гэдгийг авч үздэг. Олимп бол өөрөө маш олон спортын төрлүүдийг агуулж байж олимп гэдэг нэрийн дор бүрэлдэхтэй адилхан. Боловсрол гэдэг бол бас олон жижиг зүйлүүдийг агуулдаг гэдэг утгаараа бол өнөөдөр математикийн төвшнгөөр мөн сэтгэн бодохчдын чадвараар хүүхдүүдийнх нь IQ ямар хэмжээнд байгаагаар мөн сүүлийн PQ гэж яригддаг. PQ ямар хэмжээнд байгаагаар нэгсэндээ Англи улс бол сургалтын хөтөлбөр гэдэг зүйл рүү төр өөрөө шууд оролцдоггүй ч гэсэн төрийн зүгээс багшийг хөгжүүлэх чиглэлээр маш олон санаачлалуудыг гаргаж маш олон сургалтын шин тогтолцоо системүүдийг нэвтрүүлж эхэлснээр бахархаж явдаг л да. Тийм учраас хүнийг тасралтгүй хөгжүүлэх, тэгш хөгжүүлэх энэ боломжийг бол Англи улс олгодог учраас бусад орнуудтай харьцуулахад урт хугацаанд нийгэм нь өөрөө хөгжиж байгаа гэж бол ойлгож байна. Яагаад гэвэл дэлхийн боловсролын төв бол өнөөдөр бас Англи улс юм а гэдэгтээ хинж маргахгүй. Оксфорд, Кембрижид анх үүссэн энэ боловсролын тогтолцоо орчин цагт бол үнэхээр мэдлэг суурилсан эдийн засгийг хөгжүүлэхэд түлхэж үзүүлэх, судалгааны их сургууль, сургалтын их сургууль хоёр зарчим шиг шугамаар хөгжиж байгаа гэдээ аваад үзэх юм бол үнэхээр Англи улс бол орчин цагийн үлгэр дуурайл бас боловсролын системтэй гэдгээрээ бахархахгүй байх юм бол арга бол байхгүй гэж хэлмээр байгаа. Британий дээд боловсролын талаар хийсэн судалгааны дотор Британи суралцагчид гадаадын оюутнууд тус орныг сонгох болсон хүчин зүйлийн талаар судлан үзсэн байна. Тухайлбал дээд боловсрол эзэмшихийн тулд Их Британыг сонгоход нөлөөсөн хүчин зүйлийн талаар тэдний санал бодлыг судалсан дүнгээс үзэхэд Их Британий боловсролын чанар нэр хүнд. Их Британи дахь сургалтын практик өгөөж, англи хэлийг судалж боловсронгуй болох хүсэл, санхүүгийн болон практик боломж, гэр бүл, найз нөхдийн нөлөө, соёл, амьдралын хэв маяг гэсэн хариулт өгсөн байна. We change once more the landscape from
Dubai, we go to the north, we go to the Mongolia, and I would like to invite the Uchral Niam Osor to join us. Please. Okay, very good afternoon, ladies and gentlemen. First of all, I would like to introduce myself. I'm Uchral Niam Osor. I'm working as a chairman of board of International University, Mongolia. Сайн байцгаана уу? Юуны өмнө би өөрийгөө танилцуулъя. Би Монгол улсын их засаг олон улсын их сургуульд удирдах зөвлөлийн дарга Royal Academy-ийн захирлаар ажилладаг. Өнөөдөр би Монгол улсын боловсролын салбарын өнөөгийн байдал, цаашдын хөгжлийн чиг хандлагын талаар ярих гэж байна. Монголын боловсролыг эртний үе, буддын философийн үе, бүгд найрамдах Монгол ард улсын үе, шинэ Монгол улсын боловсролын үе гэж дөрвөн үе шатанд хувааж авч үзэж судалж байна. 1921 оноос хойш манай улсын боловсролын шинэ систем нь хуучин зөвлөл холбоот улсын боловсролын системийн үр нөлөөгөөр ижил төстэй системээр хөгжиж ирсэн юм. Монгол улсын анхны их сургууль нь 1942 онд байгуулагдсан. 1981 онд Монгол улсын нийт төсвийн 20%-ийг боловсролын салбарт зарцуулагдж байсан. 1990 оноос өмнө боловсролын бүх төвшин үн төлбөргүй байсан. 1990 оноос өмнө боловсролын асуудлыг хүүхдийг сургаж хүмүүжүүлэх ухаан, сэтгэц судлалын хүрээнд голдуу зөвлөл холбоот улсын эрдэмтдийн нийгмийн хуучин зүйлийн онолыг баримталж авч үздэг байсан. Бусадтай өрсөлдөх боловсролын зах зээлийг өөрийн хөрсөнд бий болгох нь энэ цаг үеийнхний үүрэг болоод байна. Монголын боловсрол судлалын хөгжлийн зураглалыг гаргаж, судалгааны чиглэлийг наривчлах нь ойрын зорилт. 1992-оос 1994 оны хооронд Монгол улсад анхны хувийн ихтэй сургууль байгуулагдсан. Хувийн сургуулиуд байгуулагдсанаар боловсролын салбарт өрсөлдөөн бий болж, сургуулиуд материал бааз, сургуулийн хөтөлбөр, багшлах болсон хүчнээрээ ялгарч, дунд сургууль төгсөгчид сонголтоо эдгээрээс үндэслэж хийх болсон. 1994 онд их засаг байгуулагдсан. Их засаг их сургууль Royal Academy нь Их Британий магадлан идэвхжлэх үндэсний зөвлөлөөр магадлан идэвхжлэгдсэн. Мөн CTH болон ICM-ийн хөтөлбөрийн албан ёсны эрхтэй. Та бүхэн манай байгууллагатай хамтран ажиллахад нээлттэй юм. Once again, ladies and gentlemen, please feel free to contact our university if you have any interest to cooperate with us. Many thanks. Социализмын үед бол зөвхөн шилдэгүүд ихтэй сургуулиудад орж суралцдаг гэдэг ийм ойлголт байсан бол өнөөдөр орчин цагт бол хүн болгон дээд боловсрол эзэмших ёстой гэдэг зүйл дээр бол санал нэгдэж байгаа. Энэ бол зөвхөн манай улсч төдийгүй өрөндийн орнуудад, барууны орнуудад ч гэсэн ихтэй сургуулиудад орж суралцж мэдээлэл хүлээж авна гэдэг бол маш чухал юм. Гэдэгтээ бол санал нэгдэж байгаа боловч мастер, докторийн сургалтанд бол харин одоо эрдэм шинжилгээ судалгааны ажлаар одоо цаашдаа ажиллах хүмүүс илүү суралцах ёстой гэж үзэж байсан бол бас орчин цагт нэг зүйл дээр бол бас боловсролын систем нэгдэж байгаа. Энэ юу гэвэл одоо диссертац хамгаалдаг үе судалгааны магистр, за мөн одоо сураад кредит аваад төгсдөг одоо мастер гэдэг ингээ хоёр бас чиг шугам байх ёстой гэж авч үзээд байгаа. Тийм учраас энэ бүхнээс бол аваад үцхэд бол боловсрол өөрөө бол үр дүн рүү илүү их чиглэж байна гэж бол бид нар ойлгох бүрэн боломжтой болж байгаа. Royal Academy гэдэг энэ сургууль бол анх байгуулагдах болсон үйл шалтгаан бол үүнтэй холбоотой байх гэж би боддог. Royal Academy гэдэг энэ сургууль бол Монголд одоо бас нийгмийн хэрэгцээ шаардлагаар бий болсон сургуулаа гэж хэлж болно. Яагаад гэвэл үнэхээр зах зээлийн нийгэм шилжээд бид нар өнгөрсөн хугацаанд 25-6 жилийн нүүрийг үзлээ. Энэ 26 жилийн хугацаанд манай ихтэй сургуулиуд бол бас маш хурдтайгаар хөгжсөн. Яагаад гэвэл 90-ад оноос өмнө бол бид нар бас зүгт холбоот улсын одоо Оросын боловсролын тогтолцоо бол манай улсын боловсролын системд тодорхой хэмжээгээр нөлөөлж энэ чиг шугамаар явж байсан бол 90-ад оноос хойш бол манай ихтэй сургуулиуд бол бас гадаад харилцаагаа улам өргөжүүлээ хөгжүүлж хөтөлбөр солилцоо, оюутны солилцооны одоо маш олон одоо гадаад харилцааны одоо чиглэл дээр бол ихтэй сургуулиуд хамтарч ажиллаж байна. Тэгэхээр энэ бол бас ихтэй сургуулиудын хөгжлийн чиг хандлагыг бол тодорхойлж байгаа. Хамгийн гол ялгаа нь бол 90-ад оноос хойш буюу 92 оноос хойш
манай оронд дүүсэн бий болсон хувийн ихтэй сургуулиудын хөгжил үнэхээр одоо энэ өнөөдрийн боловсролын хөгжлийг бол авчирсан гэдэгтээ бол хинч маргахгүй. Өнөөдөр манай оронд хувийн ихтэй сургуулиуд бол их улсын ихтэй сургуулиудаа өрсөлдөх хэмжээнд одоо хөгжиж дэвжиж байгаа. Үүнийг бид юугаар харах вэ гэвэл олон улсын магадлал итгэмжлэх шалгуур үзүүлэлтүүдийг манай хувийн ихтэй сургуулиудад хангаад эхэллээ. Мөн дээрээс нь одоо олон улсын хөтөлбөрүүдийг манай улсад хэрэгжүүлээд эхэллээ. Үүний тод илрэл анхдагч болж чадсан сургууль бол Royal Academy. Royal Academyд Монголдо суралцаж Английн болоод олон улсад зөвшөөрөгдсөн сургалтын хөтөлбөрийн дагуу агшин шатны диплом, пост градуэйт төвчний диплом, левелийн сургалтын дипломыг хүлээж авах энэ анхны гараа тавигдах цаг үед бол бас манай одоо монголчууд бол энэ талаар тийм их сайн ойлголттой бол байгаагүй. Англи хэрэгждэг энэ левелийн сургалт буюу төвшингээ ахиулдаг сургалт байдаг. Левел 2, 3 гэдэг бол жишээ нь 10 жилийнхаа боловсролыг эзэмшнэ. Үүний дараа одоо тэр нэг A level эсвэл одоо нэг Thames-д орж суралцдаг. Эсвэл үргэлжлүүлээд левел одоо 5, 6 гэсэн энэ одоо төвшингүүдээс оролцсон. Ингээд 6 дугаар төвчний левелийг авсан бол левел 7-г бол бид нар бакалаврын зэрэг гэж нэрлэдэг. Ингээд левел одоо 6-г эзэмшсэн хүн бол одоо 7-д суралцахдаа ихтэй сургуулиудаас сонголт хийдэг. Энэ зарчим үйлчилж идэг. Нэгсэндээ Англид бол их сургуулиуд зөвхөн бакалаврын зэрэг олгоно. Тэр дундаа зөвхөн улсын сургуулиуд олгоно гэдгийг хуульчилж өгсөн. Buckingham гэдэг их сургуулиас бусад сургуулиуд бол дандаа төрийн санхүүжилттэй. Buckingham гэдэг их сургуульд бол бас одоо хувийн санхүүжил тодорхой төвшөнд бол байдаг. Нэгсэндээ улсаа санхүүждэг сургуулиудаа бакалавр, мастер гэдэг энэ дигри буюу зэрэг олгох эрхийг бол өгсөн. Болохоос биш нөгөө хувийн сургуулиудад энэ боломжийг олгоогүй учраас харьцангуй бол өндөр түвшинд одоо боловсролынхоо одоо яг тэр нөгөө зэрэг олгох систем рүү нөгөө төр өөрөө оролцоод өгч байна гэж ойлгож болно. Харин сургалтын хөтөлбөр боловсруулах үйл явцыг бол хувийн байгууллагуудад, коллежуудад бол ил задгаа орхиж өгсөн. Яг л Англи улсад бол гадаадын олон орноос оюутнууд ир суралцдаг. Энэ оюутнууд бол бүгдээрээ үндэсний хичээл сургуулиудад тэр өндөр төлбөрийг нь төлөөд дээрэс нь одоо Лондонгоос өөр газар одоо очиж суралцаад магадгүй одоо энэ Кембриж ч юм уу боловсролын бусад хотууд Оксфорд гэдэг юм уу очиж суралцахад бол одоо ажил хийх за мөн одоо нэтворкинг сайжруулах гэдэг олон асуудал байдаг учраас тийм тохиромжтой биш байдаг. Тийм учраас ерөөсөө энэ нөгөө Award-ын Bat-Erdene гэж нэрлэдэг хөтөлбөр олгож байгаа байгууллагуудыг боловсролын одоо энэ үйлчлэгийг хариуцдаг агентлагийн дэргэдэх одоо Quality Assurance Agency гэдэг энэ агентлагийн тусламжтайгаар хөтөлбөрүүдийг магадлал итгэмжлээд энэ хөтөлбөрүүдийг бол тэр хувийн ихтэй сургууль коллежуудад лицензийн журмаар өгсөн. Ингээд лицензийн журмаар нөгөө сургуулиуд нь энэ хөтөлбөрүүдийг авснараа ямар байдал үүсэж байгаа вэхээр сургалтын хөтөлбөр нь одоо улсын агентлаг өөрөө үүнийг зөвшөөрсөн учраас энэ сургалтын хөтөлбөрөөр суралцаад шалгалтыг нь бол тэр төв байгууллага нь өөрөө хариуцаж аваад нэгсэндээ тэр коллеж сургуулиуд бол зөвхөн сургалтын үйл явцыг л удирдах гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ бүх үйл явцыг даван туулсны дараа ихтэй сургуулиудаас сонголт хийгээд сүүлийн 1 жил суралцаад тэр их сургуулийн буюу Английн боловсролыг эзэмшнэ гэдэг бол өөрөө бол нэг талаасаа санхүүгийн бололцооныхоо үүднээс гэсэн хэмнэлттэй хоёрт бол бас одоо төв суурин газар ажиллаж суралцах учраас бол бас нөгөө ажилтаа байх эсвэл одоо part time-аар бусад одоо энэ чиглэлээр дадлаг хийх гэдэг олон боломжууд нэмэгддэг гэдэг утгаараа их давуу талууд үүсч идэг. Тийм учраас би гадаадын олон орнуудад бас одоо хурал зөвлөгөөнд явж байхдаа нэг л зүйлийг анзаарч ирсэн юу гэвэл их орондоо суралцаж дэлхийн хэмжээний их сургуулийн дипломыг хүлээж авна гэдэг бол хамгийн том бахархал юм байна. Тэгэхээр тэр дипломыг хүлээж авснараа цаашдаа дэлхийн хэмжээнд өрсөлдөх юм байна. Дэлхийн зах зээл одоо тааны нээлттэйгээр хүлээж байна гэдэг энэ ойлголт, энэ ирэмэлзлийг бол монголчуудад бол олох ёстой гэдэг ийм цагаан хатаархал явж байсан. Ингээд анх би Royal Academy гэдэг сургуулийг Англид суралцж байх цаг үедээ бол бас байгуулъя гэдэг хүсэл эрмэлзлийнхаа үндсэн дээр 1915 онд байгуулагдсан одоо хөтөлбөрийн үйл ажиллагаа явуулдаг бас анхны байгууллагуудын нэг төрийн удирдлагын институтийн албан ёсны төрийн удирдлага, бизнесийн удирдлагын хөтөлбөрийг Монголд анх оруулж ирсэн. Мөн одоо ICM худалдаа удирдлагын институтийн одоо олон улсын эрх зүй, маркетингийн, хүний нөөцийн, бизнесийн удирдлагын хөтөлбөрүүдийг оруулж ирсэн. Мөн CTH гэж одоо Азийн олон хооронд нэр хүндтэй, Азийн олон хооронд энэ аялал жуулчлал зочлог үйлчилгээний салбарын чиг шугамыг тодорхойлж байгаа хөтөлбөрийн одоо үйл ажиллагаа явуулж байгаа энэ CTH гэж боловсролын байгууллага албан ёсны одоо салбарыг Монголд одоо байгуулъя гэж Royal Academy-г анх байгуулсан. Өнгөрсөн цаг хугацаанд бол бид нар бас гадаадын хөтөлбөрийг хэрэгжүүлж байсан. Дээрээс нь стандарт чанар шаардлагууд нь өөрөө бас
Энэ одоо англи гэдэг дэлхийн одоо боловсролын төв болсон байгууллагаас байсан учраас бид энэ чанар шаардлагуудыг хангасныхаа үр дүнд нэгсэндээ дэлхийн хэмжээнд өрсөлдөх үйс боломж бол бид бүхний өмнө гарч ирсэн. Энэ сургалтын хөтөлбөрүүдийг бид нэр одоо Монгол сэтгэлгээ, Монгол ухаан, Монгол залуучуудаа онцлогийг нь тусгах үүднээс сургалтын хөтөлбөр дээр бол бас түшиж болгоод энэ хөтөлбөрүүдийг шинжлэх одоо их том ажлыг эхлүүлсэн. Үүний үр дүнд бол манай Монголд суралцж байгаа 60 кредитийг бол Америкийн маш олон ихтэй сургуулиуд ямар нэгэн одоо шат амжлаггүйгээр шууд зөвшөөрөх програм articulation гэдэг энэ гэрээнүүдийг хийж эхэлсэн. Английн одоо Wolverhampton-ыг сургууль гэдэг юм уу. Маш олон ихтэй сургуулиуд бид бүхний энэ хөтөлбөрийг шууд өөрөө зөвшөөрж эхэлж байгаа. Нэгсэндээ манай 2 дээр нэмэх 2 хөтөлбөр бол бас бодит утгаараа манад одоо анх удаа ажил хэрэг болж байна. Бусад ихтэй сургуулиуд бол манад бол 2 дээр нэмэх 2 хөтөлбөрийг хэрэгжүүлдэг мөртлөө зөвхөн одоо санамжийн бичих зурх хэмжээнд байдаг бол бид нар одоо хөтөлбөрөө тэр сургуулиудаар зөвшөөрүүлнэ гэдэг бол цаашлаад манай одоо суралцсан бүх кредитүүдийг аваад гадаад сургуулиудад шилжүүлэн суралцах боломж манай оюутнуудын өмнө нээгдэж байсан. Азийн орнууд бол баг бүгдээрээ манайхыг зөвшөөрж байна. Энэ юу вэ гэвэл одоо Их Британий магадлалын итгэмжлэх зөвлөл гэж одоо 1984 онд байгуулагдсан энэ Английн хамгийн том магадлалын итгэмж зөвлөл байдаг. Энэ магадлалын итгэмжлэх зөвлөлийн шалгуур одоо үзүүлэлтүүд байдаг. 4 чиглэлээр магадлалын итгэмжилдэг. Энэ юу вэ гэвэл нэг талаасаа бол бас байгууллагын хувьд магадлалын итгэмжилдэг, хоёрт бол бас сургалтын хөтөлбөрийн хувьд итгэмжилдэг. Америкийн магадлалын итгэмжил байгууллагуудыг бодох юм бол Англих бол байгууллагын хөтөлбөрийн хоёр нь хамтдаа явдаг гэдгээр онцлогтой. Энэ магадлалын итгэмжлэлээр одоо манай сургуулийн магадлалын итгэмжилсэн. Энэ магадлалын итгэмжлэх байгууллага бол дэргэдээ 200 гаруй сургуулиудын одоо нэгтгэсэн 200 гаруй сургуулиудыг магадлалын итгэмжилсэн байгууллага учраас тэр 200 сургуулиудад дэлхийн өнцөг уламбарт очихдоо манай оюутнууд одоо бид хэдийгээр одоо тэр сургуулиудаа заавал одоо шууд гэрээ хийгээгүй ч гэсэн бас магадлалын итгэмжлэх шалгуур үзүүлэлтэд нэг учраас манай хөтөлбөрийг шууд зөвшөөрнө гэсэн ийм сайхан боломж олдсон. Энэ боломж олдсоонууд нь нэмэгдэж явсаар байгаад бид нар бас Англид QA гэж байгуулгын итгэмжлэгдсэн одоо 3 байгуулгын хөтөлбөрийг хэрэгжүүлж дээрээс нь Их Британий магадлалын итгэмжлэх зөвлөө BAC-ийн албан ёсны одоо шалгуур үзүүлэлтүүдийг нь бүрэн хангаж Их Британд магадлалын итгэмжлэгдсэн бол Монголын анхны сургууль болсон учраас бидэнд асар том одоо дараагийн хамгийн том алхам нээгдсэн бол үнэхээр одоо Англи Raskin гэдэг их сургууль байсан гэж бол хэлж болно. Хаан боловсрол, хаан нүүдэл. Lord Ashcroft гэж одоо хүний нэрэмжит энэ бизнесийн сургуулийн өмнө бид нар хүрэлцэн ирээд байна. Тэгэхээр Lord Ashcroft гэдэг хүн бол бас сая одоо энэ сургуулийн admission office-ийн хүн нь өөрөө хэлж байна. Энэ хүн бол одоо бас Английн парламентын гишүүн. Дээрээс нь бас одоо тэр бумтан бид бүхэн сайн мэдих одоо өөрийнх нь хийдэг ажил нь юу вэ гэвэл бас киноны зохиолч. Дээрээс нь маш олон ном зохиосон юм хүн байдаг. Lord Ashcroft-ийн нэрэмжит энэ бизнесийн сургууль дээр ирээд байна. Англи Raskin гэдэг сургуультай манай Royal Acting бол бас бизнесийн програмыг хамтарч хэрэгжүүлж Монголдо суралцаж энэ одоо Англи Raskin их сургуулийн дипломыг хүртэх сайхан боломжийг олгож байгаа. Тэгэхээр энэ бол бас боловсролын салбарт хийж байгаа том франчайзинг гэж ойлгож болно. 25,000 оюутан дэлхийн өнцөг улам бүрт суралцж байна. 6 оюутан тутмын 1 оюутан бол олон улсын оюутнууд байдаг гэж одоо үзүүлэлт бол гарсан байдаг. Тэгэхээр өнөөдөр бид нар James Ford гэдэг одоо бизнесийн сургуулинд байрладаг кампус дээр бас хүрэлцэн ирж байгаа. Англи Raskin их сургууль бол бас Англида 2014 оны entrepreneur их сургуулиар тодорсон учраас өнөөдөр оюутнуудын дадлага хийх, за оюутнууд бол бас мэдлэгээ үйлдвэрлэж баялаг болгох тийм инновацийн лабораториуд маш их байдаг. Тэгэхээр энэ утгаараа бол бид нар өнөөдөр яг одоо энэ бизнесийн сургуулийн одоо энэ student service байдаг, энэ танхимд байрладаг Bloomberg Financial Markets гэдэг одоо энэ Bloomberg-ийн санхүүгийн зах зээлийн мэдээллүүд гардаг одоо лабораторийн өмнө ирсэн байна. Тэгэхээр оюутнууд бол бас энэ албан ёсны эрхтэйгээр Bloomberg-ийн санхүүгийн зах зээлийн мэдээллүүдийг бол эндээс авдаг. Лабораторид бас өөрсдөө хичээлээ хийдэг байд юм байна. Тэгээ орж үзье. Энэ бол Bloomberg-ийн Financial Market. Тэгэхээр оюутнууд бол энд өөрсдөө бие даа. Hello. How are you? Тэгээ ийм одоо байд юм байна. Тэгэхээр энд бол одоо жишээ нь оюутан багшийн хичээлээ хийлгдэг одоо энд хэрэглэгдэхүүнүүд нь бүгд байна. За мөн дээрээс нь бол энэ компьютерд бол бүгдээрээ бас одоо нэг Bloomberg-тэй хийсэн гэрээнийхээ дагуу бүгд мэдээллийг авдаг юм датабаз, суурьд одоо мэдээллүүдийг хангагдсан.
Hi, my name is Orwell. I'm studying mechanical engineering at Craig, and today we're going to show you around Anglo-Ruskin campus. It's really easy to get around Anglo-Ruskin campus. Everything you need is in one place. This is the open access area with 250 new computers where students can come at any time. My name is Rakib and I'm studying international business at Craig. In my leisure time, I just hang around the lovely Cambridge city with my friends. I went to Parker's Piece. I went to different kind of old structure buildings to visit to Cambridge. Well, basically, Cambridge is known as the cycle city. So people here always use cycle, most of the people. So the cycle is one of the means to travel to different places in Cambridge. Well, at Anglo-Ruskin University and Craig, they have come up with different kind of facilities for the student. Like they have gym, they have Muslim prayer rooms as well for the religious people, and they have student union. So if students fall any trouble, they are always happy to help the student. Well, Craig staff are really friendly, just because they help me with different kind of activities. They will instruct you to how to get around the city and what are the safety procedure and how to do study, all the stuff. These are the things that are really very important at Craig. Анх Англи улсын Кембриж хотод Кембриж урлагийн сургууль гэдэг энэ сургуулийг Джон Раскин гэдэг хүн анх нээсэн байдаг. Тэгэхээр энэ Джон Раскины урлагийн сургуулийн суурин дээр Англи Раскин гэдэг энэ их сургууль бол байгуулагдсан. Тэгэхээр Кембрижийн одоо энэ төвд байрладаг Англи Раскин кампус бол бид бүхний одоо бас хамгийн сайн мэддгээр бол энэ entrepreneur их сургууль болох үндэс суурийг нь тавихад бол хамгийн түлхэж үзүүлсэн одоо кампус тооцогддог. Ягаад гэвэл энд бол байгалийн ухааны одоо техникмүүд үйл ажиллагаагаа бол явуулж байгаа. Нэгсэндээ Англи Раскин гэдэг их сургуулийн дэргэд 6 одоо хүрээлэн ажилладаг. Олон улсын менежментийн хүрээлэн гэж одоо бизнесийн чиглэлээр, инновацийн чиглэлээр үйл ажиллагаагаа явуулдаг. Одоо багш нар, эрдэмтэн судлаачид, оюутнууд бол энд нэгдэж олон улсын менежментийн хүрээлэн байгуулсан. Мөн дэлхийн одоо доктортой хөгжлийн хүрээлэн гэдэг энэ том хүрээлэн бол бас одоо Кембрижийн кампусыг төшөглөн байгуулагдж байснараа бол онцлогтой. Тэр өнөөдөр Англи улсын энэхүү судалгааны одоо салбарт буюу инновацийн одоо чиглэл рүү ч гэсэн одоо нийтдээ одоо өнгөрсөн хугацаанд буюу 5 жилийн хугацаанд 122 сая одоо паунд стерлингийн одоо хөрөнгө оруулалтыг энэ сургууль бол хийсэн байна. Мөн дээрээс нь одоо удахгүй ирээдүйд 10 жилд бол 98 сая одоо фунт стерлингийн одоо энэ хөрөнгө оруулалтыг судалгааны салбарт бол инновацийн салбарт зориулна гэдгээ бол энэ сургуулийн удирдлагууд бол тусгаж өгсөн. Судалгааны болоод сургалтын их сургууль гэдэг энэ хоёр чиг шугам бол дэлхийн боловсролын өнгө төрхийг илтгэж байгаа. Нэгсэндээ судалгааны их сургууль байх уу, сургалтын их сургууль байх уу гэдэг дээр бол дэлхийн нийт анхаарлаа хандуулж байна. Нэгсэндээ мэдлэгийг үйлдвэрлээд бүтээгдэхүүн болгох, дээрээс нь мэдлэгийг үйлдвэрлээд бүтээл болгох гэдэг энэ хоёр өөр агуулга бол явж идэг. Нэгсэндээ хүний оюун санааны гарч байгаа тэр зүйл бол өөрөө бас одоо бүтээл болно. Тэгээ тэр нь ирээдүйд бол бас үр ашиг өгөх хэлбэр. Нөгөөх нь бол яг нөгөө мэдлэгийг үйлдвэрлээд нэгс бүтээгдэхүүн болгоно гэдэг нь шууд зах зээлд нэвтрэх буюу өнөөдөр үр ашиг өгөх гэдэг ийм хоёр том ойлголтын зөрүүн дээр бол энэ судалгааны их сургууль байх уу, сургалтын их сургууль байх уу гэдэг зүйл чиглэгдэж байгаа. Ер нь дэлхийн өндөр хөгжилтэй орнууд бол судалгааны их сургууль байх чиглэл рүү бол сүүлийн 10 жил бол маш их хөрөнгө оруулалтуудыг хийсэн байна. Үүний үр дүнд бол бас одоо энэ дундаас байгалийн ухааны чиглэл бол нэлээх өндөр түвшинд яригдж байгаа мөртлөө цаана нийгмийн ухаан, хүмүүнлэгийн ухааны одоо салбар өөр орхигдоод байгаа нь бол нэлээх сул тал юм а гэдэг дээр бол бас одоо эрдэмтэн судлаачид нэгдэж байгаа. Тэгвэл Англи Раскин их сургууль хийсэн одоо ерөөсөө энэ одоо судалгааны их сургууль байх зорилго чиглэлийг агуулж байсан бол ирээдүйн одоо 10 жилд бол судалгааны их сургуулиас сургалтын их сургууль байх хүнийг одоо хүн болгоо хүмүүжүүлэх
боловсрол бол олон дахь цогц зүйл ажиллагаа гэдэг чиглэл рүү одоо хандуулж хөгжүүлэх зүйл рүү бол бас анхаарлаа хандуулах ёстой гэдэг дээр санал нэгдэж өнөөдөр оюутны зөвлөлүүдийг үйл ажиллагаач гэсэн багшаас олгож байгаа мэдээлэл маань тэр дороо одоо бүтээл болж явах ёстой. Нэгсэндээ одоо хүний хүн болгох нөгөө мэдлэгийг хуримтлуулад түүнийг зөвхөн одоо зах зээлд нийлүүлэх нөгөө бүтээгдэхүүн болгох хэлээс илүүтэйгээр ирээдүйд үр ашиг өгөх тэр оюун санааны одоо шин бүтээлүүдийг оюун санааны шин ойлголтуудыг эндээс төрүүлэн гаргах нь бол чухал юм а гэдгийг үзэж байгаа. Ягаад гэвэл магистр, докторийн төвшөнд л одоо өнөөдөр судалгааны чиглэл рүү за одоо нөгөө лаборатори дээр ажиллах, мэдлэгийг үйлдвэрлэх, мэдлэгийг практикээр гаргах зүйл рүү анхаарах хэрэгтэй болохоос бакалаврын төвшөнд бол хүн одоо багшаас хүрж ирж байгаа мэдээллийг ойлгож аваад түүнийгээ бол амьдралд хэрэгжүүлэх нэгсэндээ амьдрах ухааныг энэ одоо сургалтаар олж авах нь чухал юм а гэдгийг англиар аск нэг сургуулийн одоогийн захирал бол бас урдж ирсэн. Тийм учраас англиар аск гэдэг энэ их сургуулийн хөтөлбөрийг Royal Academy Монголд оруулж ирсээр хамгийн том давуу тал нь бол манай улсад орхигдоод байгаа энэ судалгааны их сургуулиудах зорилтыгоо бид нар одоо биелүүлнэ. Дээрээс нь бол манай улсад одоо судалгааны их сургуулиудах зорилтоос илүү сургалтын их сургууль байх чиглэлээр анхаардаг учраас сургалтын их сургууль байх, судалгааны их сургууль байх гэдэг хоёр том ойлголт нэгдсэн цагт бол Royal Academy англиар аскны хөтөлбөр түшиглсэн орчин цагийн энэ хөтөлбөр сургалтаа бол дүүцүүлсэн одоо Монгол ухаан, Монгол сэтгэлгээнд түшиглсэн ийм брэнд боловсролыг бүтээх цаг бол ойрхон байна гэж хэлж болно. Hi and welcome to Cambridge Ruskin International College at Anglia Ruskin University in Cambridge, England. Today we're going to take you on a quick campus tour to show you what it would be like as a student here. We have a variety of restaurants and cafes on campus where a student can get a hot or cold snack at most times of the day. This is our main restaurant that also houses a large seating area that serves as a venue for Students' Union events and conferences throughout the year. The Students' Union also sponsor a gym right here in the heart of campus that students can join for a discounted rate. They also have sporting events throughout the year that anyone can join. This is the University Eye Centre. When you first arrive, you'll come here to get your Ruskin card, which is your student ID that will give you access to all sorts of things like the library, the Students' Union, the gym, and discounts around Cambridge. After you progress to Anglia Ruskin, you'll come here a lot for lots of different things, like handing in your assignments, visiting with your student advisor, and getting advice on all sorts of things from the helpful staff. Welcome to the newly refurbished Cambridge Campus Library that's open 24 hours a day, so students can access it anytime. It not only has a huge selection of books, but also computer facilities, printing facilities, group study rooms, and free Wi-Fi access. Just above the library is this 24-hour open access area equipped with 250 new computers and printing facilities that are available to students anytime. Recently, developments to the Cambridge campus have included lots of outside spaces for students to relax and socialise between classes. The Lord Ashcroft building, one of the Cambridge campus's newest buildings, is equipped with several lecture theatres with state-of-the-art audiovisual equipment so your lectures can come alive. Thank you for joining us on our tour of the Anglia Ruskin Cambridge campus today. We hope to see you soon. Bye.
Надад нэг бодол явдаг. Монголчууд маань Монгол их орондоо суралцж байгаа мэдлэг нь бол үнэхээр гадаадын орнуудад суралцж байгаа оюутнуудаас дутах зүйл огт байхгүй. Манай багш нарын эрдэмтэн судлаачдын маань чадвар чансаа өнөөдөр гадаадын ихтэй сургуульд ажиллаж байгаа энэ багш нараас дутах зүйл ерөөсөө байхгүй. Гэтэл сургуулаа төгсөөд нөгөө бидний хүний олгож байгаа дипломын маань үнц нь дэлхийд үнэлэгдэхгүй байна гэдэг бол хамгийн харамсалтай. Монголын ихтэй сургуулиудын диплом өнөөдөр гадаадын аль ч оронд очсон бүгд ижил төвшөнд үнэлэгдэнэ гэдэг бол хамгийн их одоо миний эмзэглэж явдаг зүйл. Тийм учраас дипломын үнц цэнийг нэмэгдүүлсэн цагт мэрэгжилтний үнц нь дагаж өснө гэдэг зүйл бол дандаа боловсролын одоо чухал зарчим байх хэрэгтэй. Тийм учраас бид нар бол Монголд ихтэй сургуулиудын тунд зүгээр нэрээр өрсөлдөх, эсвэл барилга байгууламжаараа өрсөлдөх гэхээс илүү сургалтын хөтөлбөрөөр өрсөлдөх. Цаашлаад төгсөгчдийнхөө нийгэмд эзэлж байгаа байр суурьаар өрсөлдөх. Төгсөгчд нь дэлхийн хэмжээнд өрсөлдөх чадвар чадамж тэр хүмүүст бий болж байна. Тэр хүмүүсийн статус нь жил иргэсэн өсөж чадж байна гэдгээр бид өнөөдөр хоорондоо өрсөлдөх ёстой. Энэ нь шудраг өрсөлдөө. Дэлхийн хам боловсрол Монгол ирлээ. Royal Team гэдэг энэ сургуулийг байгуулах хүсэл эрмэлзэл бол намайг одоо оюутан байх цаг үеэс л одоо надтай уяатай явсан. Тэгээ би бол өмнө нь одоо зуныхаа амралтаар Сингапурт одоо хэлний сургалтанд за одоо Малайзад ихтэл их сургуулаа төгссөнийхөө дараа бас одоо foundation курсээ тэгээд суралцж байсан. Энэ үедээ би юуг мэдэрсэн бэ гэвэл их орондоо суралцаад Английн дипломыг гардан авч байгаа оюутнуудыг хараад нэг цагаан хатархалд өрдөг байсан. Яаж энэ одоо оюутнууд их орондоо суралцж байгаа мөртлөө Английн диплом авчдаг юм болоо гэж боддог. Ийм боломжийг манай монголчууд яагаад олж болдгүй юм бэ? Манай монголчуудын одоо хүлээж авж байгаа энэ мэдээлэл мэдлэг бол үнэхээр одоо тэднээс дутах зүйл байхгүй шүү дээ. Гол нь яагаад бид бүхний авж байгаа диплом тэр Англи, Америкийн одоо чанаа олон улсад үнэлэгдсэн тэр дипломууд байж болдгүй юм болоо. Монголд яагаад ийм сургуулиуд байгуулагддгүй юм болоо гэдэг энэ бодол төрж байсан цаг үеэс ахуулаад би сэтгэлдээ Монголдо эцэг нэгэн цагт Royal Team гэдэг энэ сургуулийг байгуулна гэж бодож байсан. Ерөөсөө л ийм юм байна шүү дээ. Монголд одоо бид нэр 2 семестр заагаад сүүлийн семестр Английн сургууль сурах, Америкийн сургууль сурах, шилжих болцоогоор хангай. Энэ кредитийг шууд шилжүүлчихдэг. Байхын тулд хамгийн эхлээд юу вэ гэсэн. За, магадлалыг тэмцэлсэн хөтөлбөр оруулж ирэх хэрэгтэй. Хөтөлбөр бол англи хэл дээр байна. Гадаад багш нар бидэрт хэрэгтэй. Дээрээс нь бид нар энэ хичээлүүдийг англи хэл дээр заах шаардлагатай гэдэг л ийм асуудал ирсэн. Тэгээд би Төрийн удирдлагын институт гэж 1915 онд байгуулагдсан одоо хөтөлбөр хэрэгжүүлэгч Eward-ын Bat гэж нэрлэдэг байгууллага байдаг. Тэднийхтэй санал тавиад үзүүлэлтүүдийг хангах гэдэг гэсэн надад бичиг цаасны ажил, хөтөлбөр боловсруулах, санал хүсэлтээ асар их одоо академик хэл шаардлагатай болсон. Ингээд миний одоо диссертацийн ажлыг удирдах байсан супервайзер гэж одоо нэрлэдэг. Манай удирдагч багш одоо доктор Сааны гэж хүн байдаг. Энэ хүнд би санал тавьсан. Би Монголд Английн хөтөлбөр хэрэгжүүлдэг сургууль байгуулна гэж. Тэгэхээр над юу гэж хэлчихсэн бэ? Монгол гэж ямар орн байдаг? Сайн мэдэхгүй шүү дээ, тий. Тэгээ би Монгол орны талаар ярьж өгсөн. Монгол орн ийм юм боломжтой. Надад багш хэлсэн. Чи тэгвэл Монгол орны талаар тий одоо надад бүр дэлгэрэнгүй одоо презентац тавих юм би очиж тавиад. Тэгээ Монгол орны талаар ойлголтуудыг өгөөд тэгээд би багшаасаа тусламж аваад багштайгаа хамтарч очиж энэ одоо бүх бичиг баримтан дээрээ суугаад сургалтын хөтөлбөрийг одоо оруулж анх ирсэн. Тэгээ франчайзинг гэрээ байгуулсан, брендийнх нь. Тэгээд хөтөлбөрийг бол лицензээр авсан. Тэгээ байр сав, энэ техник тоногдох хөрөмж бүх зүйлийг цаанаас стандарт оруулж ирэх ёстой шаардлага тавьсан. Ингээд шинэ барилгыг хүртэл бариад яг стандартын дагуу бариад ингээд бид нар бүх мэдээллийг цаашаа явуулдаг, тэндээ шалгалтаа авдаг ийм сургуулийг анх удаа Монголд байгуулсан. Энийг ерөөсө хэрэгжүүлэх гэж зориглоо. За тэр багштайгаа хамтраад бүх юм боловсруулаа гэж. За тэгээ Монголд ирлээ. Тэрийг яг бүгдийг хийх гэхэд Монголын нөхцөлийг ямар байсан? Яг зүгээр одоо жишээ нь одоо манай Royal Academy жишээ нь CDA-ийн хөтөлбөр, энэ төрийн удирдлагын хөтөлбөр гэл одоо манай лицензүүд байрлалцсан байдаг. Тэгэхээр энэ лицензүүд дотор ч одоо жишээ нь ингээд хотел менежментийн диплом ч гэдэг юм аялал жуулчлалын бизнесийн удирдлагыг хөтөлбөрүүд нь өөрөө иж боловсролын систем тогтолцоо нь Монголоос өөр учраас яг одоо манайхтай дүүцэн гэдэг бол айгүйх бэрхшээлт. Ялангуяа англиччин бол одоо 3 жил бакалаврын хөтөлбөр байдаг. Тэгээ манайхч бол 4 жил. Дээрээс нь одоо зуны амралт гэдэг ойлголттой манайхч. Тэгээ ийм олон асуудлууд гараад байгаа учраас хичээлүүдийн сонголтын дээр хүртэл одоо дүүцүүлэхэд
өгөх бэрхшээлтэй. Яг Монголд үйл ажиллагаа явуулж байгаа ихтэй сургуулиуд болвол бүгдээрээ одоо бас боловсролын яамдаа хүсэлтээ өгөөд аль бие усны дээд боловсролын сургалтын үйл ажиллагааг их зөвшөөрөл авах хэрэгтэй шүү дээ. Хэдийгээр бид гадны хөтөлбөр хэрэгжүүлж байгаа ч гэсэн. Тэгэхээр энэ хоёр хөтөлбөрийн хооронд нь дүүцүүлэх нь аюулгүй бэрхшээлтэй. Хоёрт бол бас өнөөдөр Монголд яг одоо нэг олон улсын багш нарыг урьж авчирна гэдэг үл хэцүү байдаг. Зүгээр нэг англи хэлний багш бол нэг асуудал шүү дээ. Зүгээр англи хэл заая гэвэл одоо хүмүүс хүрээд ирнэ. Гол нь бид нэр англи хэлээр мэрэгжлийн хичээл заах гэдэг. Одоо эдийн засгийн онол, удирдлага сэтгэл зүрхний нөөцийн удирдлага гэдэг маркетинг удирдлагч энэ хичээлүүдийг англиар заах гэдэг. Дээрээс манайх ч их сургууль учраас бид нар мастерс дээш зэрэгтэй хүнийг бид нар ажилуулж байж бакалаврын сургалтанд оруулна. Мастерс дээш зэрэгтэй мэрэгжлийн одоо англи хэлтэй. Тэгээ дээрээс нь одоо яг энэ салбараар мэрэгсэн хүнийг ажилд авна гэдэг бол аюу хэцүү. Тэгээ бас хүний нөөцийг бүрдүүлэхэд хэцүү байлаа л да нэгсэндээ. Ийм учраас бол Монголд энийг одоо хэрэгжүүлэхэд бол олон асуудал бэрхшээлүүд бол гарч ирсэн. Гэхдээ өнөөдөр бол тийм асуудал бэрхшээл бол харьцангуй байхгүй болцсон гэж ойлгож байна. Яг л энэ сургууль бол бас бие даасан одоо тийм статусаа тодорхой болгоцсон. Энэ бас манай улс оронд бол бас англи хэл дээр сургалт явуулдаг бас одоо сайн сургууль юм а гэдгийг бол жишээ нь зөвшөөрж байна гэдэг бол энд бол бас цаг хугацааны явцад бид үйл ажиллагаараа харуулсан байна гэсэн үг л дээ. Тэгээд ихсэн чинь англи руу шилжиж суралцах гэхээр английн сургалтын төлбөр нэгт өндөр, хоёрт бол бизнес асуудал маш их хүндрэлтэй. Манайхан бол Америк руу очиж суралцах бас их сонирхолтой байдаг юм байна. Тэгээд хэлэхээр нь бид нар нөгөө нэгэн тал магадлалын итгэмжлэгдсэн олон улсын чанар хангацсан хөтөлбөр юм чинь гээд хөтөлбөр дээрээ жоохон суугаад тэгээд Америкийн сургуулиудаа хөтөлбөрийн гэрээ байгуулж ирсэн. Тэгээд Монгол суралцсан хөтөлбөрийг Америк руу шилжүүлдэг болчлоо. Английн сургуулиуд руу шилжүүлдэг болчлоо. Өнөөдөр Сингапур байна, Малайз байна, Тайван байна, Венетиг байна тий. Одоо Европын Киприйн сургуулиуд байна. Бүр тэр одохоо одоо бид нар маш олон орнууд Үзбекистанд хүртэл манайх бүрэн зөвшөөрж байгаа шүү дээ. Энэ станы орнуудаар хүртэл бүгд зөвшөөрж байгаа шүү дээ. 2 жил сурлаа, зөүлийн 2 жил гэсэн асуудал байхгүй. Тэр бид нар оюутнуудаа боломжийг нээж өгөх ийм сургуулийг байгуулсан байхгүй. Америк нэгдсэн улс уу, Их Британи уу? Эрдмийн зэрэг цолоо хаана хамгаалах вэ? Энэ асуултад хариулахад бид танд тусалж, аль аль улсынхын хувьд сул болон давуу талыг танилцуулахад бэлэн байна. Оюутнуудаас ирдэг хамгийн эрэлттэй асуултаар бид 2 гол орныг сонгож, хооронд нь өрсөлдүүлэх замаар чанарыг үнэлье. Нэгдүгээр үе. Сургалтын төлбөрийн зөрүүгээр Их Британи яллаа. Хоёрдугаар үе. Ил тод нээлттэй байдлаар Их Британи яллаа. Гуравдугаар үе. Сургалтын чанарын хувьд 2 орн тэнцэж байна. Дөрөвдүгээр үе. Мэргэжлийн үн цэний хувьд 2 орн мөн тэнцлээ. Тавдугаар үе. Сургалтын хэлбэрээр Их Британи яллаа. Боловсролын чанар үн цэн нь дэлхийн түвшинд Их Британи боловсрол илүү гэдэг нь нотлогдож байна. Дэлхийн боловсрол оюун санааны наран мандан. Британи ихтэй сургуулиудын оюутныхаа суралцах хугацаанд танхимын сургалтаар олгож буй сэхэтэн хүний дараах давуу талуудыг олон улсын хэмжээнд хүлээн зөвшөөрч өндөр үнэлдэг ажээ. Үүнд шүүмжлэлт түн шинжилгээ хийх чадвар, сэтгэлгээний бие даасан байдал, мэдээллийн технологийн өндөр мэдлэг, судалгааны ажлын болон харилцааны мэдлэг чадвар орж байна. Түүнчлэн сургалтаас гадуур залуу хүмүүст олгогддог багийн ажлын мэдлэг, удирдах чадвар, нийгмийн ажлын мэдлэг, олон үндэсний ястнуудтай харилцах харилцааны соёл зэрэг нь Британи төгссөн шин тутам мэргэжлүүдийг үнэлэх үнэлгээний том давуу талыг харуулсан үзүүлэлт ажээ. Үнэхээр Англид магадлалын тэмцэлсэн сургуулийн дараагийн алхам нь Монголд суралцаад Английн их сургуулийн дипломыг хүлээж авна гэдэг энэ зүйл байсан. 2/2 хөтөлбөр маш зөв хөтөлбөр хийдий ч 2 жил үлдсэн одоо тийм 2 жилээ тэнд суралцаад төгсөөгүй хүн тус улсын одоо их сургуулийн дипломыг Монголд аавна гэдэг бол бэрхшээлтэй байсан. Энийг шийдэх одоо дараагийн алхам бол бидний зорилго байсан. Энэ зорилгыг бид нар биелүүллээ.
Англи Raskin гэж өнөөдөр 2014 оны энтерпренер сургуулийг бид нар одоо аль бие ёсоор Монголд одоо франчайзингийн гэрээг хийж оруулж ирж байна. Өнөөдөр Eduqual гэдэг хөтөлбөр олгож байгаа байгууллагын хөтөлбөрийн дагуу бид нар 1-2 дахь курстэй сургалтыг явуулна. Магистрийнхаа бүх кредитийг магистрантурыг Eduqual-ийн хөтөлбөрөөр явуулна. Ингээд үлдсэн 1 жилийг бид Англи Raskin-ийнхаа одоо шууд хөтөлбөрөөр нь явуулж Англи Raskin гэдэг их сургуулийн дипломыг монголчууд маань эх орондоо суралцж байхдаа хүлээж авна. Нэгсэндээ сургуулаа төгсгөн Монгол төгссөн хэдиж Английн диплом авна. Магадгүй та үсэх юм бол сүүлийнхаа семестрийг эсвэл одоо төгсөх курсынхаа 1 семестрийг Англид суралцах боломжтой. За цаашлуул хурж ирээд энэ дипломоо гардан авах. За цаашлаад Англи Raskin гэдэг их сургуулийг төгсөгчдийн холбоонд гишүүнээр хэлсэж өөрийнхөө сүлжээг өргөтгөж дэлхийн хэмжээнд өрсөлдөх чадвар та бүхэн нэмэгдэнэ. Ягаад гэвэл Англи Raskin гэдэг их сургууль бол судалгааны их сургууль. Судалгааны их сургууль байна гэдэг бол төр үйлдвэрлэл сургууль гэдгийн хамтын харилцааг хамгийн түрүүнд эрхэмлэдэг. Энэ гурав хамтарч харилцнаа гэдэг бол яг энэ мэдлэг суурилсан эдийн засгийн цаг үед бол та мэдлэгээ үнэлүүлэх цаашлаад үнэхээр таны олж авч байгаа мэдлэг үнцэнтэй бол дэлхийн хаач та одоо сайн сайхан амьдрах, өндөр цалинтай ажиллах ийм боломж та бүхэн нээгдэж байгаа гэдгээр бол онцлогтой. Шилдэг энтерпренер сургууль Монголын сургуулийг тоож бид бүхэндээ гэрээ байгуулж харилцсан сургалтын хөтөлбөрөөр хэрэгжүүлэе гэж заавал Англид очихгүйгээр Монголд нь Английн диплом олох анхны тохиолдол бол энэ үүгээр дамжиж болвол манай маш олон одоо Монголын залуучууд Англи Raskin их сургуулийг Монгол эх орондоо төгсөж цаашдаа дэлхийн зах зээлд өрсөлдөх ийм сайхан боломж нэгдсэн. Азад бол бас нэг олон байдгүй. Сингапурт, Малайз, Тайван гэдэг одоо орнуудад Хонконгд бол бас зарим одоо бас нэр хүндтэй их сургуулиуд энэ сургуулийн хөтөлбөрийг хэрэгжүүлдэг. Тэгэхээр Монголд анх удаа энэ сайхан үйл явдлыг бас одоо авчрах ийм одоо хувь тохиол тохиож Монгол ахын дүүстэй ийм боломж олгож байгаадаа их баяртай байгаа. Тэгэхээр Монголын боловсролын цаашдын тогтолцоо өнөөдөр өөрсдийн брэнд боловсролыг ярих биш. Маргааш брэнд боловсролыг ярихын тулд өнөөдөр бид олон улсын чанар шаардлага стандартыг хангасан боловсролыг түгээн дэлгэрүүлэгч энэ одоо олон улсад магадлалын итгэмжлэл хөтөлбөрийг хэрэгжүүлэгч тэгээд одоо бас барааны тэмдэгтийн франчайзинг сургалтын хөтөлбөрийн лицензийн журмаар үүнийг зохицуулж за энэ бүх зүйлд үндэслэж Монгол сэтгэлгээнд Монгол оюутны Монгол залуучуудын оюун ухаан тохирсон хамгийн зөв арга барилаар энэ сургалтыг бид нар явуулж чадах юм бол үнэхээр одоо нүүдлийн соёл үргэлжлээ өв уламжил суурилсан орчин цагийн одоо хамгийн сайн ололттой дүүцүүлсэн Монголын боловсрол ирээдүйд дэлхийн брэнд болно гэдэгтээ хинч маргахгүй. Тийм учраас Монгол залуучуудын бүгдийн хүсэл мөрөөдөл орчин цагийн хамгийн сайн ололтыг эх орондоо авчирч өнгөрснөөс илүү өчигдрөөс илүү маргаашиг өнөөдрөөс илүү маргаашиг бүтээх бололцоо та бүхэнд байгаа шүү гэдгийг хэлхийг хүсэж байна. Дэлхийн хэмжээнд сэтгэж сурах хаан боловсрол. Хөнгөө бол хүмүүжил боловсрол сургалтч гэж байхгүй болохоор боловсролын өөрөөр хэлбэл хүмүүжүүлэн сурах тогтолцоог боловсронгуй болгохын тулд хүнийг хүн болгож байгаа гол хүчин зүйл хүний мөн чанарын асуудлыг онцгойлон авч үзэх нь зүйд нийлсэн гэж санана. Ардчилсан нийгмийн тухай үзэл онолыг үндэслэн хэрэгжүүлэгчдийн нэгэн ОВН элдв буруу үзэл бодол одоо ч оршсоор байгаагийн цорын ганц шалтгаан бол хүний төрөлх мөн чанарыг бид дутуу долимыг ухаарч ойлгосон явдал юм. Энэхүү харанхуй бүдүүлэг байдлын улмаас хүн төрлөختөн шаналгасан бүхэл нүгэл гайхамшиг гарч байна хэмээн Англид сонгодог капитализм эрчээ авч байсан 19-р зуунд учрлаж хэлсэн нь өнөөгийн хүмүүн төрлөختөнд тэр тусмаа улс орон ард түмэнд маань соёл иргэншлийн нэн өндөр түвшинд хүрэх ирээдүйхэнд хамаатай гэж санана. Хүнээ хөгжүүлсэн нийгэм хүчтэй байдаг нь зам юм. Хүний анхаарч хүнийхээ онцлог тохирсон боловсролын онцлог сургалтын хөтөлбөр арга технологиг дэлхийн нийтийн шилдэг жишгтэй харьцуулан боловсруулж чадсан улсын ард иргэд нь тэгш боловсрдог нь эргэлзээгүй юм. Энэ бүхнээс дүгнэн үзвэл Монгол ухаан, Монгол сэтгэлгээ, Монгол соёл, өв уламжлалын баталгаа, Монгол хүний үнэлэмжийг ирээдүйн цагт бүтээн босгох үйл хэргийн үндэс нь дэлхийд үнэлэгдсэн орчин цагийн боловсрол, мэдээлэлээр тэжээгдсэн
нүүдлийн соёл иргэншлийн огт ээжтэй сүлэлдүүлсэн мэдлэгийг үйлдвэрлэгч, баялагийг бүтээгч Монгол хүнийг нийгэмд нэр төртэй хүлээлгэн өгөхөд орших учиртай. Хаан боловсрол Монголд ирж, Монгол хүн, Монгол боловсрол ертөнцийн дэвжээнд гарах цаг нааштай байна.